чи ингээд байгаа юм л та. Би ч одоо ард түмний дуу хоолой тий ард түмэн намайг одоо энэ төс ядангуяа баяа онгорчууд хараа сууж байгаа. Би сая орон нутгаар яваад ирлээ. Тэгэд ингэж ярьж байгаа байхгүй юу? Бидний нөгөө нэг гаргаж байгаа юм улам хямдраад байдаг. Тухайлбал одоо малчтаас гарч байгаа зүйл авж байгаа юм болохоор үнд ороод байдаг. Хүмүүс чинь бас мэдж шүү дээ. Дэлхийн зах зээлийн үнэ мөнийг мэддэг болчихжээ манайхан чинь. Хэвлэл мэдээлэл тэр интернет рүү ордог болсон байна. Мэдээллийг авдаг болсон байна. Манай хилийн цаана эн чинь гурил чи одоо нэг 400 500 төгрөг үн шүү дээ. Тэгэхээр бидний одоо гарч байгаа мах хил нь одоо нэг хуушуурын үнэхгүй байна. 1000 төгрөг хүрхээ болилоо гэж байгаа байхгүй юу? Тэгэхээр энэ засгийн газарч одоо юу их хэвтэй юм? Эндээс гарч байгаа малчтаас гарч байгаа бүтээгдэхүүнийг үнэтэй болгож авж байгаа юм нь хамтхан болох ийм л зорилготой засгийн газар шүү дээ. Тэгээ юм асуугаар одоо асуухгүй юм? Ард хариулахгүй юм? Энд чинь ард түмэн асууж байгаа шүү дээ. Би асууж байгаа биш шүү дээ.